Hey guys, how are you doing? За, өнөөдөр би нэг хөөрхөн бүсгүйтэй уулзах гээд явж байна. За энд одоо миний нөгөө уулзах гэж байгаа. Баярлалаа. За, хэрв Ирландд англи хэлний бэлтгэлээр ирэх гээд сургууль хайж байгаа бол, за эсвэл одоо Дублинд сурж байгаа. Тэгээд дараагийнхаа сунгалтыг хийх тийм сургуулийг хайж байгаа бол IBAT-ыг санал болгомоор байна. За, IBAT-ын тухайд бол хэд хэдэн онцлог зүйл байгаа. 20 гаруй жилийн турш үйл ажиллагаа явуулж байгаа. Даблин хотын төвд байрлалтай хоёр кампус байдаг. Yeah. Yeah, just like this. Yeah, well, you look fine now. My name is Diana. Миний нэрийг Диана Соса гэдэг. IBAT сургуулийн бизнесийн хөгжлийг хариуцсан ахлах мэргэжилтэн. Манай сургууль бүхэн шатны англи хэлний сургалт, мэргэжил олгох сургалт, мөн бакалаврын болон мастерын хөтөлбөрүүд санал болгодог. Гадаадын 30 гаруй өөр улсын оюутнууд суралцаж байна. Баярлалаа.